ковидын үеийн үеэс хамаарлаа одоо бүгд гэрээсээ ажиллах ч гэдэг юм уу, тэгээ өөр зайнаас ажиллах шаардлагатай болсон үедүүд бол яг энэ компьютер цаг төхөөрөмжийн ирэлт бол маш их нэмэгдчихсэн. За тэр чинээгээрээ өмнөх үеүүдтэй харьцуулаад одоо ковидын өмнөх үетэй харьцуулахад бол тэр одоо бууралт бол тийм одоо жишээ нь өмнөх хүсэлтийн үеүүдтэй харьцуулаад үзвэл буурж байгаа гэж үзэхэд бас нэг талаар өрөөсгөл ойлголт байгаа. За тэгээд корид оны үеэс эхэлсэн одоо яг энэ чипний үйлдвэрлэлийн хомсдол ч гэдэг юм уу тийм үү? Иймэрхүү зүйлүүдтэй холбоотойгоор юу үйлдвэрлэлт буурах. За тэгээд одоо сүүлийн үед cloud технологи болоод edge computing нэлээ хөгжиж байгаа болохоор илүүтэйгээр mobile device руу шилжиж байгаа зүйлүүд бол байна. Тэгэхээр манай хувьд одоо IT зөвхөн компани Hyperworld төслийн хувьд болонгот яг таван төхөөрөмжөөр борлуулалтын хувьд бол тийж буурсан зүйл ажиллахдаггүй байгаа. Тэгээ ерөнхийдөө бол доктортой байна гэж хэлж байна. Сүүлийн жилүүдэд бас ер нь бол Орос Украины дайнд ч гэдэг юм уу, хиттийн хилийн хязгаарлалтад ч гэдэг юм. Ер нь бол бизнес эрхлэгчдэд нилээдгүй юм сорилттой жилүүд болсон байгаа. Hyperworld Experience Center-ийн хувьд ер нь бүтээгдэхүүн оруулж ирэхэд одоогийн байдлаар ер нь ямар нэг юм сорилттой тулгарч байгаа болов уу? Мэдээж тулгарлаг байх уу? Үнийг бас таван гарахад ямар зарим тохиолдолд одоо жишээ нь ачаа тээвэр логистик асуудлаас болоод удаж ирэх ч гэдэг юм уу, тийм хөдөлгөөлүүд бол мэдээж байгаа. Одоо байсаар л байгаа. Тэр зүйлс маань сайжрахгүй. Гэхдээ бид хэдийн хувьд болонгод харьцангуй нөгөө нэг Amazon компанидэр түшигэлсэн экосистемтэй учраас манай одоо юу гэдэг нь нетворкинг гэх үсэлжээ гэх оруулж ирэх газрууд маань нэлээд сайн л да. Тэгээд ерөнхийдөө олонгод бид хэдийн хувьд хараад тахад яг энэ үйлдвэрлэгч талдаа нэлээд сток үлдэгдлийн инвенторигийн хомсдол гэдэг юм хүүжүүлсүүд бол байдаг. Бид нар хүссэн бараагаа цахиалж авах боломжгүй ч гэдэг юм уу, иймэрхүү зүйлүүд бол мэдээж байна. Тэгэл яг за тэгвэл үний хувьд асуу ер нь зах зээл бүтээгдэхүүнээ нэмэгдэх хандлагатай байна. Одоо ер нь бол ингээд хүчин чадал өндөртэй, үзүүлэлт өндөртэй гейминг PC угсрах гэх юм бол дундаж ханш сүүлийн жилүүдэд ямар байсан? За одоо үедээ харьцуулахад ер нь хэр нэмэгдсэн гэж таарч байна. Яг шууд утгаар нэмэгдсэн гэдэг яг инфляци болон долларын ханштай мэдээж гаднаас оруулж ирж байгаа бүтээгдэхүүнд учраас тэдгээртэй хамаарсан өсөлтүүд бол мэдээж бол байгаа. Гэхдээ илүү одоо юу гэдэг нь casual gaming гэдэг төрөлч гэдэг юм эсвэл content create талаас нь одоо ажлын байрн дээр ажиллах төхөөрөмжүүч гэдэг юм. Эдгээрт зориулсан одоо device-ууд мөн бол зах зээл дээр бол боломжийн үнэтэй хിവэрээ бол байсаар байгаа. Тэгэхээр ер нь бол үнийн өсөлтийн хувьд гэх юм бол тээврийн зардал бол нэлээд нэмэгдсэн. Дөрөвний хэлсэн геополитикийн асуудлуудтай хамаатайгаар. За нөгөө талаас олонгоот яг энэ инфляц долларын одоо ханшийн өсөлтийн асуудал бол яг хэрэглэгч талдаа бол мэдээж үнийн өсөлтийн хувьд бол хамгийн хүчтэй нөлөөлж байгаа гэж бол харж байгаа. Гэхдээ тэгэд технологи төхөр тоног төхөөрөмжийн хувьд бол мэдээж үргэлж байнгын сайжруулалт хийж яддаг учраас тэрийг гадагсан үн өсөх гэдэг зүйлүүд ажиглагдж байгаа гэсэн яг энгийн хэрэгцээнд одоо сүүлийн үеийн тренд болж байгаа хэрэгцээнд ашиглагдж байгаа тоног төхөөрөмжийн үн маань яг гадаад зах зээлийн үнэтэйгээ харьцуулбал өсөж байгаа биш, илүү буурж байгаа хэмтэлэг бол ажиглагдж байна. Буурж байгаа яг голын одоо юу нөлөөлж байна гэж таарч байна. Яг түрний хэлсэн чинь одоо чипний технологи, чипний үйлдвэрлэлээр явж байгаа зүйл одоо тог зарцуулалтыг багасгах гэдэг юм уу, орчин үеийн байгаль дээлтэй байдлаар тог зарцуулалтаа багасгах гэдэг юм эсвэл дахин боловсруулах гэдэг юм уу. Иймэрхүү технологиудыг одоо PC-ний одоо тог төхөөрөмжүүдийг угсардаг тэр эд ангиудтай илүү нэвтрүүлж байгаа болохоор үйлдвэрлэлийн зардал нь бас багасж байгаа. Тийм зүйл байна. Танай компаниуд одоо асууад үзэх юм бол Монгол улсын хэрэглэгчид одоо PC босгохдоо илүүтэй яг ямар одоо эд ангид төвлөрч байгаа бол яг бид эдийн туршлагаас ингээд ажиллаад үзэх юм бол хүмүүс маань яг нэг шинэ гарч байгаа технологи нэг тэддгээр үйлч гэдэг юм ингээд явдаг шүү дээ тэ. Тэнгүүд илүүтэйгээр нэлээд баж талд одоо тоног төхөөрөмжөд авахар ирэлхийлдэг юм шиг санагддаг. Тэгээд яг нэгэн төл хөрөнгө оруулалт хийж байгааг их ирээдүгээ харсан ч гэдэг юм уу те. Худалдан авалт хийж байгаа илүүтэйгээр өөрийнхөө хэрэглээг би цаашаа яаж явах уу гэдэг байдлаар уяад хөрөнгө оруулалтаа бас хийдэг байл зүгээр юм болов уу гэж хөвдөө харц. За бидний хувьд болонгууд яг хэрэглэгчд маань болонгууд хамгийн их мөнгө зардаг юм бол угаасаа график картууд гэдэг. Тэгээд график карт дээр яг ямар тоглоом тоглох уу, ирээдүйдээ би юу хийх үү гэдгээ тодорхойлчих юм бол би энэнд сайт өргөх хэвээр юу, 3 сайт өргөх хэвээр юу гэдгээ мэдэх болов гэж бодож байна. Тэгэхээр худалдан авалт ихтэй одоо биш ирээдүгээ хардаг худалдан авалт хийдэг байл зүгээр л. Яг бажт PC-нээс ахуула босгоод ингээд бодоод үзэх бол яг
Ер нь бол 2500-аас эхлэн гэж бол хэлж байна. Зөвхөн процессор шүү дээ. Түүнийгээ дагаа дагалдах хэрэгслүүд за эсвэл нэмэлт дэлгэцч гэдэг юм өдгөр зүйлсийг нэмэвэл бол тэрнээс дэше нэмэгдээд бол явна. За тэгээ нэгдүгээр та хоёрдугаар тоглоомд яг ямар хүү төрлийн тоглоом тоглох гэж байна гэдгээс нь бол мэдээж хамаарна. Ямар төгтлийн хүтэн чадал шаардлагач гэдэг юм уу те. Тэрнээс бол нэлээд хамаарч байгаа. За тэгээ сүүлийн үеийн одоо гарч байгаа Cyberpunk, за Battlefield 6 гэдэг юм уу эсвэл Resident Evil ч гэдэг юм уу яг орчин үеийн шин тутам гарч байгаа тоглоомуудыг тоглохыг эсвэл мэдээж хамаагүй илүү мөнгө төлөх шаардлагатай болно. Хамгийн дээд үн та хамгийн дээд үн бол яг манай Hyperworld төвөөс борлуулагдж байгаа хамгийн саяхан гарсандаа 22 сая орчим төгрөг болчихсон. А тэр ер нь одоо яг тоглоомын хувьд чиг хандлагыг аваад үзвэл сүүлийн хугацаанд ер нь ямар төрлийн тоглоом илүү тренд болж байна. Цаашид бас одоо илүү metaverse технологиг нэвтрүүлэх ч гэдэм юм уу. Тиймэрхүү бас инновацууд бол санаа шинэлэг санаанууд бол яг энэ зах зээлд бол гарч ирэх юм хандлагатай байна. Тэний хувьд энэ төрлөөр ямар байна? Тэгээ миний хувьд яг metaverse-ийг яг тэргээ оноочход угаасаа одоохон дээрээ эрт байгаа л гэж харж байгаа. Гэхдээ ойрын 3 жилийн хугацаанд яг энэ юм гэдэг нэг тодорхойлолт гараад ирэх болов уу гэж бол харж байгаа. За яг тоглоомын зах зээл дээр гэх юм бол илүү цэгээр одоо storytelling тэгээ нэг талдаа нөгөө талдаа тэрийг story тухайн story-г олноороо хуваах юм бол multiplayer online гэсэн юм нэ storytelling тоглоомнууд илүү одоо хүмүүс илүү сонирхож бол тренд болж тоглож байгаа гэж бол миний хувьд харж байгаа. За тэгээд мэдээж насны ангиллаас хамаарсан тоглоомуд бас байгаа. Жишээ нь одоо Roblox, Minecraft гэл байдаг шиг. Сүүлийн үед болгонгууд мэдээж first person shooting тоглоомын төрлүүд бол дэлхийд бол нэлээд ойрхож байна гэдэг ч юм уу. Ер нь бол яг энэ хандлага бол яг энэ одоо юу гэх нэг юм pie байлаа гэж төсөөлөд энэний хойлцоолыг яг энэ чигээрэл үсэл байх болов гэж бодож байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бас яг энэ чиглэлд бас сүүлийн жилүүдэд бол ялангуяа одоо competitive e-sport-ийн чиглэлд бол нийлээдгүй акцийг гаргаж байгаа харагдсан. CS:GO-ийн одоо авраг шалруулах энэ оны Paris Major 125 сая ам-долларын одоо энэ шагналын сандаа тэнцэнд Монголын багс оролцох юм ирэх авсан байгаа. Тэгэхээр ер нь Монгол улсад яг энэ цахим спортын хөгжил ер нь хэр төвшөндөө явж байна. Үүнийг бас яг анзаарч зах зээлээс нь ойлгож байгаа байдал ер нь одоогийн түвшинд ямар хаагаал. Яг хоохон талаасаа гэвэл манай хувьд яг энэ хөгжүүлэлтийн явц нь яг нэг суур нэг шалтгаанаас шийдэхгүй байгаа асуудлууд бол байгаа болдог байдаг болоо гэж хардаг. Жишээ нь одоо юу гэдэг мэдээж онлайнаар тоглож байгаа тоглоом учраас бид нэр гацалтгүй те тухайн нэг тоглоомын пинг өндөртэй ч гэдэг юм уу маус хөдлөсөн үед л дураараа хөдөлдөг тийм байхаар тоглох хий шаардлагатай байдаг. За тэгмүү тэрний суур одоо экосистем гэж нэрлэгдээд байгаа одоо серверийн ч гэдэг юм уу те тухайн эх орондоо байрладаг сервер ойрын зайнаас баг одоо дилейтэй гэхүү те тоглож боломжийн бүрдүүлэх нэлээ шаардлагатай болов гэж бол хардаг. За тэгээд одоо жишээ нь нөгөө талаас олонгууд яг тоглогчдын хувьд бол мэдээж чадвартай хүмүүс бол байгаа. Тэдгэрийг яг organization болоод авч явах одоо Монгол хэрэгүүлэгч гарч ирж байгаа одоо энэ Paris Major руу явж байгаа багууд ч гэдэг мэдгээр багууд маань яг бусад багуудаа үлгэр дуурайл болоод яг юм солигдсон бол нэлээд сайн төгөөж чадж байгаа гэж бол хувьд харж.